Аа, ойлгочлоо. Яг хэн бэ? Түшиг. Түшиг Батбат. Эмэгтэй юм шүү. Эрэгтэй байна. Тийм бэ. Түшиг юм шүү. Эрэгтэй хөмсөг нь ийм зузаан гэх юм уу мэдэхгүй. Тэгээд Түшиг юм шүү. Сагс тоглодог. Мама нахир хоёр булчинтай болоод гараад ирвэл яах вэ? Түшиг Батны. Артур яваад байна тий. Батны заа. Бэлэн. За. За. Ээ. За, сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Сайн. За, ахыгаа хэн хэн таасан? Түшиг. Бүгдээр шиг. Бүгд таасан юм уу? Тийм. Оо, яасан мó нэг бүгд таасан юм шүү дээ.